Өрөөний подкаст хадгалсан хэвлэлмийн хатамаас хоёр төгсөл маань явагдаж байна. За энэ бичлэгээрээ Ибараки аймгийн Кита Ибараки хотод байрлалтай жижиг байрлалын ажил бүгд нийтдээ 2 хүний сонголтлог болтол байна гэсэн. За өдөртөө 8 цагаар ажиллах юм байна. Сарын цалингийн 200,000-аас 23,000 өсөх боломжтой. Бонус олгохдаг 7 нот 2 өдөр амартай илүү цаг их магадлалтай. Японы төвшингийн үед N3, N2 төвшинтэй хүмүүсийг хайж байна гэсэн. За энэ ажил маань мөн 5 сарын 28-нд маргааш мөргөн гарцгаа. Тэгэхээр та бүгдээ мэрмэргааны 12 цаг ажлын өдөрлөгтөө өрч байна. 12 цагаас ажлын өдөрлөг, 15 цагаас ажлын ялцлаг, 17-аас 18 цагийн хооронд ялцлагын хариу танилцуулагдана. Ажлын минутанд баярлалаа. Амжилт хүсье.